Үзэгчдэнд шинэ 7 өдрийн мэнд төргий. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн Монголын мэдээ сувг COVID-19 ярилцлагын нэвтрүүлгийнхээ шинэ дугаарыг хүргэхэд бэлэн боллоо. За ингээд өнөөдөр бид студидтэй зочноор халдвар төвчин судлын үндэсний төвийн яаралтай тусламжийн тасгийн эрхлэгч Бацуу Хэмчиг өрж оролцууллаа. За урилга хүлээн авч ирсэн танд баярлалаа. Сайн өдрийн мэнд төргий та. За өнөөдөр COVID-19 бол дэлхийн дахинд хамгийн гол сэдэв болоод байгаа. Монголд ч гэсэндээ дотоод та алдсан тэр цаг үеэс эхлээд манай инженерийн ачаал их нэмэгдсэн тийм ээ. Тэгэхээр та бол яг одоо галын фронт дээр ажиллаж байгаа эмчнэртэйгээ хамт та одоо удирдах явж байгаа хүний хувьд өнөөдөр яг халдвар төвчин судлын үндэсний төвийн маань дотоод үйл ажиллагаа ямар байна? Одоо өвчтнүүдийг эмчлэх яг энэ процесс бол үргэлжилж байгаа шүү дээ тийм ээ. За ер нь бол COVID-19-ийн халдвар анх одоо дэлхийд тахинд гарсан үеэс л манай халдвар төвчин судлын үндэсний төвийн одоо бүх одоо эмч ажилчид бол энд бэлэн ажиллаж те бүх ажил үргээ бас сайн гүйцэтгэж ирсэн. Одоо ч энэ ажил бол хөөрэл явж байгаа. Нийтдээ хідэн эмч яг нь COVID-19 эмчилгээнд дээр ажилладаг. Тэгэхээр эмчлэн маань өөрөөсөө бас эмчилгээнд дээр ажиллаад буцаад тусгаарлагддаг шүү дээ. Тэгэхээр нэг ээлжийн систем байдаг баха. Манай халдвар төвчин судлын үндсэн төв маань дотроо тандалтын алб, халдвартын клиник, одоо сүрийн клиник гэдэг юм уу те. Дотроо бол нэлээд хэдэн албатай. За ер нь бол энэ яг эмчилгээний хувьд бол халдвартын клиникийн эмч, сувилагч, засрагч, за ариутгагч нар бол голлон бол ажиллаж байгаа. За энд бол бид нар бол дандаа нэг одоо орохдоо 14 хоногор ордог. Яг 14 хоног өвчтөн дээр 24 цагаар ажиллаад тэгээ 14 хоног бол тусгаарлалтанд байдаг юм байгаа. Нэг эмч, сувилагч, засрагч, ариутгагч гэдгийг нь бол гэсэн тийм энэ ээлжирэл бүгд яг голчлон халдвартын клиникийн эмчнэр бол эмчилгээнд тэр ал ажиллаж байгаа. А тандалтынхан бол одоо гадуур тандал судалгаа хийх одоо тийм энэ юмдаа болон тийм одоо хавтлын судалгаа эдэр хийх. Энд дээр бол тандалтынхан бол ажилладаг юм байна. Хүнд тед байна, хүндвтер тед байна, хөнгөн тед байна гэж та хэлдэг шүү дээ. Тэгэхээр үзэгчд маань ерөнхийн нэг за би ийм байдлын хүнд байгаа, тийм хүн байгаа юм даа гэж мэддэгээс биш. Яг ямар одоо тийм хүн байдаг. Одоо жишээлбэл би хүнд одоо хоёр хүн байлаа гэж бодох. Халдвартай тэр хүний биеийн байдлыг ямар байгаа гэж ойлгох вэ? Ерөнхийдөө эрүүл мэндийн яам дээр энэ COVID-19 халдраан гарснаас хойш эмнэлгийн зөвлөх баг бол ажиллаж байгаа. Эмнэлгийн зөвлөх баг бол одоо бүхэл халдвар, яаралтай, эрчим тэмчилгээ, их барих, хүүхдийн чиглэлийн бүхэл одоо Монголынхаа товгсон одоо багш нар маань эмч нар маань ягаад эмнэлгийн зөвлөх баг бол байдаг. За энэ эмнэлгийн зөвлөх баг маань өөрөө одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас энэ COVID-19 халдрын одоо удирдамж Орсын холбооноос Хятад гээл ингээд маш олон улс орнууд бол удирдамжууд гаргасан. Энэ удирдамжин дээр үнслээд одоо манай улсад бол энэ удирдамжийг одоо ингээд дагж ажиллах хэрэгтэй гэсэн юм удирдамж гаргасан байдیں۔ Ани одоо 2 3 удаагаж гарч байгаа. Тэгээ бид нар энэ удирдамжин дээр эмнэлгийн хэлбэр бол хэд хэдэн хэлбэр байгаа. За нэгдүгээр нь шин тэмдэггүй. Тэгэхээр энэ хүнд ямар нэгэн шин тэмдэггүй өөрт илэрхийв ч байхгүй. Тэгсэн гээд шинжилгээгээр COVID-19 халдвар гарцсан. За шин тэмдэггүй ч гэсэн энэ хүн бол халдрыг бусдад тараана. Тийм учраас энэ хүнийг бол тусгаарч эмчилдэг. Тэр хүмүүсийн нэг ойлголт нь би шин тэмдэггүй байхад одоо яг өвдсөн юм уу үгүй юм уу намайг тусгаарчлаа гэдэг байхгүй. Тэгэхээр энэ бол дэлхийд дахиндч байгаа хэлбэр. За дараагийн нэг хэлбэр бол хөнгөн хэлбэр. Хөнгөн гэхээр одоо толгой өвдөгч юм уу, ханиалгач юм уу, хоолой өвдөгч юм уу, ийм шин тэмдэг тухайн хүнд одоо бид нар ханиад томоохор хэрэг ямар шинж илэрдэг лээ. Тим шинж илэрчдэг. Гэхдээ эрентген компьютер илэрхийхэд ууш нь хатгаа байхгүй энэ тохиолдлыг хөнгөн гэж үздэг. За гуравтх нь хөндвтөр тохиолдол гэдэг. Хөндвтөр гэдгээ бид нар тухайн хүн эмнэлгийн шин тэмдэгтэй ч вэ, шин тэмдэг хүч вэ? Компьютер юм уу эрентген шинжилгээхэд ууш нь хатгаа илэрчвэл одоо тэ энэ хүн шин хатгаатай, уушны өрсөлттэй байна гэх юм бол хөндвтөр бол явчихдаг. Гэтэ энэ хүн бол хүчил хэрэгжих хэрэгтэй шаардлагагүй. Гэтэ хатгаатай мэн тохиол. Тэгэхээр хүмүүс одоо хитэж байгаа өвчнүүд данзарахт нөх. Би ямар нэг шин тэмдэггүй байхад яхаар намайг хатгаатай гэдгийг ч юм иймэрхүү гараад ажиглагдаад байдаггүй. Тэгэхээр энэ одоо тухайн өвчний маань бас нэг онцлог тий вирус юм аа гэж. Тий юу онцлог байгаа байхгүй юу. Тэгээ энэ тохиол хөндвтөр. За хүнд гэдэг маань болохоор энэ хүн одоо эмнэлгийн шин тэмдэг нь бол нэгэн тод илэрсэн. За тийг уушгины хатгаатай энэ хүнд одоо хүчит төрөгчийн шаардлагатай. Өөрөөр хэлбэл одоо хүмүүс бид нэг л пульс оксиметр гээл хүний хуруу хийгээл үзэлээдэг. Им эн чинь маш их ач холбогдолтой. Одоо хэрвээ хүчит төрөгчийн ханамж нь 93-аас л доош байгаа л ийм байгаад байгаа юм бол за энэ хүн хүчит төрөгчийн шаардлагатай хүнд юм бэ гэдэг англилд бол ордог. Тэгээ энэ хүнд бол хүчил төрөгчийг одоо хамрын маскар ч юм уу, асгуурсаар ч юм уу, нөөцүүдтэй маскар ч юм уу өгдөг. Энэ бол хүнд. За маш хүнд гэж ярьж байгаа. Маш хүнд гэдэг маань өөрөө
одоо хүмүүс ярьдгаар бол нөгөө амьсгалын аппаратд орц эднэр гэж хэлдэг шүү дээ. Зохиомол амьсгалын дэмжлэгтэй ч юм уу эсвэл үжлийн шокор хүндэрсэн. Ерөнхийдөө л амт инсэн байдал юм хэлж байгаа. А эсвэл бас өөр бусад одоо манад сүүлийн үед нэг яаж байгаа юм болохоор өөр бусад хавсарсан өвчнүүдийн хоолмаас бас хүнд байж болно. Тэ ууш янз бүрийн хавдартай ч юм уу, цаагартай ч юм уу тэр юнаасаа бас хүнд байгаа. Энэ тохиолдлууд бол хүнд гэсэн юм байж байгаа. Тэгээ мэдээж хөнгөн хүндөвтөр байж байгаа хүнд ээж болно. Хүндэрч болно, маш хүнд рүү шилжиж болно. Ийм байна. Аа. Тэгэхээр та сая нэрлсэн энэ бүх төрөл зүйл ангиллаараа ингээд бийт нь илэрч байгаа шинж тэмдгээр нь үзээд штэ. Тэгэхээр эмчилгээнүүд нь бүгд бас яг тухай бүлэгт нь өөр өөр байх уу? Өөр өөр байл байх уу? Мэдээж бид нэр одоо юм дээрээс ингээд фэйсбүүк нар сарын харахаар зөвхөн тэр их витамин D өгөөл эмчилж тийм байлээ ш гэдэг ч юм уу. Тийм яриад байгаа хгүй. Хэрвээ тухайн хүн шин тэмдэггүй юм уу хөнгөн байх юм бол тэр хүнд бид нэр заавал тарих антибиотик өг шаардлагагүй штэ. Зөвхөн дархлааг нь дэмжих юм өгөөл ажиглах ёстой байхгүй юу? Тийм зөвхөн. Дэлгэц гэсэн тийм байдаг уу тийм? Тийм тийм байгаа. А хүндөвтөр а хүнд маш хүнд тохиолдод бол мэдээж тэрний те ямар одоо эргэтний үйл ажиллагаа халагтаад байл тэрний дэмжих тим эмчилгээнд хийх хэрэгтэй. За вирусын эсрэг эмчилгээ бол одоо дэлхийд тахынд бол за 100% энэ үрдөнтэй шүүгээд гарцын эмчилгээ бол байхгүй байгаа. А ер нь бол хамгийн их үрдөнтэй хамгийн одоо үрдөнтэй гэж хэрглэж байгаа иммунүүдик бол манай ус бол бүгд цахилаад авсан эмчилгээнд хэрглэж байгаа. За үүнд бол нэгдүгээр тэр иммунүүд нь бүгдээр яг нь COVID-19 зориулж хин гарсан юм юм уу эсвэл өмнө байсан юм уу? Өмнө зарим ер нь бол өмнө байсан юмнууд ерөнхийдөө бол эн чинь бол шинэ өвчин энд бол мэдээж их олон юмнууд бол туршилтлагнад хийгдсэн байгаа шүү дээ олон улсын судалгаанууд хийгдээд за энэ бол энэ өвчний одоо тий хүндрэхээ сэргийлж гэн энэ өвчинд бол энэ одоо вирусын алдарт илүү үр дүнтэй маа гэсэн юм юмнууд байгаа. За энд нь ямар юм байх вэ гэхээр за нэгдүгээрт бол эрентэсвэр гэдэг эсвэл нөө дэлхийн эрентэсвэрийн байгууллага биднээс зөвшөөрсөн. А эрентэсвэрийн хувьд бол тариагаар тарж хэргэлдэг маш өндөр өртөгтэй. Манайд бол зөвхөн хүнд хүмүүстэй хэргэлж байгаа. Ер нь бол ДМБ удирдамж манай удирдамжин дээр ч гэсэн хүнд хүнд хэргэлсэн тийм удирдамжтай үнтэй юм байгаа. За дараач нэг юм бол та Пави Пиравер буюу Авиган гэдэг. За энэ COVID-19 гарах үеэс эхлээд 4 сараас эхэлж ийм нэмийг л хэрэгсэн байгаа. За ерөнхийдөө бол Эпола вирусын халдвар эднэр үед бол бас хэрэглэхээр яаж исэн юм гэд үздэг. А Японы юм байгаа. За энэ юмны хувьд бол манайх бол хүнд төр тохиолдлуудаа бол хэрэглэж байгаа 14 хоног хэрэглэдэг юм байгаа. А ер нь бол бас вирусын халдвартай үед л нэлийн төгөөмөл хэрэглэдэг юм байгаа. За 3 дахь юм бол арбидол буюу Оросын томоогийн халдвартад хэрэглэдэг юм байгаа. Энийг бол бас одоо хэрэглэж байгаа. Тэгэхээр бид нэг хүн шин тэмдэггүй хөнгөн байх үед хатгаар хүндрэхүү тохиолдолд тэр заавал ингээд вирусын эсрэг мэдэр өгөх шаардлагагүй. Ийм чи өөрөө бас нэг таа сайн өгөхдөө бас муу байдаг шүү дээ тийм үү? Тэгэхээр зэрэг одоо хүмүүст одоо бид нэр витамин C, витамин D эднэр хүчтэй гэдэг чинь тэр хүний дархлааг дэмжихээр л хүч байгаа шүү дээ. Тэгээ тийм болохоор нэг амар хямдхан үнэтэй ямж хэрэггүй юм бол эмч хийжээч зөвхөлдөхгүй. Ийм байгаа. А бид нэр айл болох тэр вирусын эсрэг юм юу чин хүнд хүмүүстэй илүү үр дүнтэй учраас л тэр хүмүүстэй илүү хэрэглэхийг зорддог. Ийм бага. За дараа нь хүмүүс нөгөө тушшиглах юмнуудыг одоо аспирин эднэр уулдаг эднэргээл янз бүрийн юм тийм юм яах вэ? Яг юм биш мөртлөө ингэж сошиалар зөвлөөд чи юм уу эсвэл дороо шахаад байгаа юм шиг тийм хандлага байлаа шүү дээ. Тийм магадгүй тэр юмнуудыг бас замраагүй хэрэглэж болохгүй. Бид нэр тусаалдах эрсэлтэд янз бүрийн тийм гашинлуунууд ихтэй шүү дээ. Яг л ийм гэдэг чинь хэрэгтэй үедээ хэрэгтэй хүндэл ачаал бүтэлтэй ийм байгаа. За дараагийн нэг юм одоо би вирус эсрэг юм ярьла. Антибиотик эмчилгээ. Хүмүүс дур мэрэл мэдэн томоогийн үед томог халдар ханиад ингээл хүрэлээхд антибиотик авдаг. Тэгэхээр эн чинь өөрөө вирус халдар учраас бид нар бас одоо энэ ковидаар өвдсөн хүн болгон тодгаал дараалж антибиотик авахгүй. Ямар тохиолдол авах вэ гэхээр мэдээж хатгаатай, уушгины хатгалгаатай, цусны шинжилгээндээ өөрөө энэ өрсөлдөлийн процесс ихтэй энэ тохиолдолд л антибиотик эмчилгээ уухаар авах уу, тархаар авах уу гэдгээ тухайн эмчийн шийдвэрээр бол сонгож хэрэглэдэг юм байна. Тасаа ярен дээр хэллээ шүү дээ одоо хөнгөн байж байгаа хүндвэр хүндэр бас шилжих тохиолдол байдаг аа. Шилж болно. Тийм. Энэ нь одоо нийт эмчлэгч байгаа одоо зүгээр Монголын хөсөлттэй байгаа үед магадлал нь ер нь хитцний үнд донд нь тэгэж одоо өсөж чинь гэдэг юм уу. Тийм таид бүр нь ерөнхийн ингээ хадсан жахт ямар. Гэтэ ер нь олон ямар ч өвчний үед бол эхлээд
халдвар төвчний нэг онцлог байдаг л да бас тийм үе шаттай явагддаг юм байдаг. Ихэнх үедээ эмгэг твж яхад энэ хүн дөнгөж зовургоч юм уу хөнгөрж жолно штэ. За эд үе болоод тэрхээр хүндэрч жолно штэ бас тэр системийн талаас тийм. Гэтэ би энийг бол одоо яг тэдэх хувинд гэдэг тоог бол би яг одоо хэлж чадахгүй. Одоо гэтэ манай дээр бол яг энэ эмнэлгийн судалгаа бол нэлийн том судалгаа авж байгаа. Манай халдвартын тийм ангирлах шиг халсан судалгаа авж байгаа. Тэрүүгээр бүр илүү тэдэх хувинд хөнгөн тэдэх хувь нь одоо хүндэрч जैन хөнгөө ирээд гэдэг ч юм уу тиймэрхүү ойл гарах байх. Ер нь дунджаар нэг хүн хэд хоноод идэгэрч जैन COVID-19-гүй болж जैन. Гүй болж जैन гэдэг. А өмнө нь бол бид нар одоо энэний өмнөх удирдамжин дээр болохоор бид нар эмнэлгээс гарах шалгуур бол 3 удаагийн вирусологийн одоо хамраас авсан шинжилгээн дээр шүү дээ. Одоо нэг PCR шинжилгээний сүүлийн шинжилгээ сөрөг болсон бол гарна гэсэн юм байгаа байхгүй юу? А сүүлийнх дээр бол өөр болсон. Яг тэр нэг олон улсад хийгдсэн одоо энэ вирусыг одоо айгуух судлаад ингээд ирэхээр зэрэг яг хөнгөн юм уу одоо шин тэмдэггүй хүмүүст бол ер нь бол 8-9 хоноод вирус маань халдваргүй болж байна. Ер нь бол 14 хоног гэхэд халдваргүй болж байна. Халдваргүй болж байгаа гэдэг маань хүнд одоо дамжуулахгүй гэсэн үг тийм ээ. Аа мэдээж хүнд хүн болвол тэр бол удаа үргэлжлүүлж байгаа дархлаас ултай хүнд хүмүүс гэдэг үтнэсээ байгаа. Одоо манай эмнэлгээс гарах шалгуур бол яг тэрнтэй тэр судалгаа шинжилгээтэй үндэслээд өөр болсон. Ямар болсон бэ? Өмнө нь бол одоо бид нарт яг вирусын шинжилгээ одоо PCR-аар энэ сүрэг болох гол удаан хүлээдэг гэсэн бол одоо яа гэхээр хөнгөн тэгээд шин тэмдэггүй хүмүүс бол 14 хоноод тэгээ манай эмнэлгээс гарна. Гэхдээ тэр шалгуур нь өөр. Тухайн хүн эмнэлгийн яманд шин тэмдэг байхгүй. Сүүлийн 3 хоног дотор халуураагүй. 3 хоног огт халуураагүй. Аа тэгээд төр сонжилгооны шинжилгээнд одоо нөгөө уушгины хатгаа маань шимэгдсэн, сайжирсан өвчлөлтэй байх юм бол эмнэлгээс гаргана. Гараад 7 хоног бол бас эмнэлгээ ажиглалтанд тэгээ 14 хоног гэртээ гэсэн юм зүйл үнжтэй байна. Гараад эмнэлгээ ажиглалт гэдэг чинь тэр нөгөө 300 орт руу тусгаарлаж байгаа шүү дээ. Аа зүг зүг. Ярамгийн. Арай одоо эмнэлэг нь өөр эмнэлгийн ажилтнаас байх үү? Ажилтнаа 7 хоног байгаа. Дахиад тэгээ цаашаа бас эмчлэх хяналтанд яж байгаа дараа нь гэрээ ажилтнаас гаргаж байгаа юм. Тэгэхээр одоо яг ингээд шинжилгээ авангууд COVID-19-тэй мөртлөө тэр COVID-19 нь бол хүнд дамжихгүй гэдгийг л олж илрүүлдэг юм биш тийм үү? Зөв үү? Тэр чинь нөгөө өсвөрлөг шинжилгээ гэдгээрээ юм уу ер нь бол нөгөө судалгаа одоо олон улсын аягүй том судалгаанууд бол нэлээд хэвлэгдэж гарч байгаа шээ тий. Тэгэхээр энэ вирус маань ер нь бол тэр тоноод ингээд халдваргүй болж байна гэдэг ч юм уу тий. Зөв зөв. Эдгрээд гарсан одоо дэлхийд бас ярагдаад байгаа шээ. Эдгрээд гарсан ч гэсэн тий эргээд COVID бас 19 тусаад ирж байгаа тохиолдол байна гэдэг. Монголд бол яг ийм тохиол хараахан бүртгэдэггүй юм шиг байлээ. Гэтэ ерөнхийдөө бол таад өвчнүүдтэй байнгын эмэрх холбоотой байгаа юу? Эдгрээд гарсан юм шиг. Бид нар чинь энэ өвчнүүд гараад ерөнхийдөө бол өрх хэмжээ хяналтанд явж байгаа. Гэтэ манад бол эргэж дахиж халдраасан гэж одоо миний мэдгээр тийм тохиолдол бол ирээгүй. Ерөнхийдөө бас дархлаа тэгж нөгөө удаа хугацаар тогтохгүй байх гэдэг юмнууд бол хэвлэгдэж байгаа шээ. Тэгээ та сая уушигнд одоо хатгалгаа үүсдэг хүнд төр гэж ярьсан шүү дээ. Тэгэхээр хүн болгонд бас яриад байгаа COVID-19 ч уушигнд юм үлддэг гэсэн аюултай гэсэн гээд энэ дээр үүд дэлхийн эрүүлэмдийн байгууллагаас ер нь ямар одоо судалгаа шинжилгээнүүд хийж явал эдгрээд гарсан ч гэсэндээ тэр хүн дархлаа нэг л ингээ муудцсан юм шиг тий амархаа юмд өвчлөхгүй байгаа юм шиг нэг тийм нэг жоохон бие султаа үлдчихэд байгаа юм ажиглаж гин өгсөл одоо гүй байна уу? Яг хүмүүс өвчнүүдэд бас нэлээд төгөөмөр илэрдэг зовирын нэг бол ядарч гэсэн зовир нэлээ хэлдэг. А гэхдээ мэдээж тэр үлдэц өөрчлөлт юмнууд бол эхлээд хүнд тохиолдолд бол илүү их үлдэц өөрчлөлтүүд бол яхаа. Магадгүй нөгөө ушны компьютер томографи эднэрийг манайх нэг хатгаа ихтэй хүмүүстэй над ч юм уу дунд нь одоо биеийн байдал одоо сайжрахгүй байгаа ч юм уу зовир нэмэгдээд байгаа ч юм уу иймэрхүү тохиолдолд компьютер дээр тавтан тавтан хийдэг юм. Тэгээ хам энэ дээр бол нөгөө сорвжилт өөрчлөлт үүсгэж гэнэ үгүй юу гэдгийг нь бол а зарим одоо зөвхөн хөнгөн хөндөвтөр ч юм уу баг зэрэг хатгаа юу гэдэг энэ тохиолдолд бол бүрэн шимэгдчихэж байгаа. А тэгээд ер нь бол яг их хүнд өөрчлөлттэй хоёр уушгины битүү нэлээх өөрчлөлттэй байсан энэ тохиолдлуудаа бас дараа нь цааш хүмүүс өөрсдөө бас кинулах шаардлагатай л да. Одоо та нөгөө амьсгалын аппарат хүнд бүр маш хүнд болоод ихээр амьсгалын аппарат залгадаг гэж ярьж ирсэн. Тэгэхээр яг амьсгалын аппарат маань өөрсдөө хөсвүүд төр ер нь хид байна. Ер нь нөөц хөрөлцө. Одоо ингээд бас эрсдэл одоо ингээд 2 сар болно бас дэгдэлт нэмэгдэнэ гэж ер нь судалгаа яваад байгаа шүү дээ. Тэгэхээр манай ер нь нөөц эмнэлгийн одоо байгууллагын тэр ханаг төхөрөмж юм. Ер нь бол эрүүлэнд яам манай халдвар төвчин судлын үндсэндээ бүгд л айл болох нөт бот чадлаараа л энэ амьсгалын аппарат тэнд хэрэглэгдэх шаардлагатай зүйлсүүд эднээс сургах бэлтгийн талаар бол нэлээд бас юу
харал тавьж ажиллаж байгаа. Манай тас аппаратууд бол нэлээд нэмэгдсэн. А нэг тасгаа бол манайх төрчт нэр нь бол эрчим хэмжлэгээний хүмүүс ирэхэд зориулагдчих бол ер нь бол бэлдсэн юм байгаа. Хөсөлт төр манай эмчнэр яг өөрсдөө нөгөө ковидтэй өвчтөнтэй нүүр туллаад ингэ эмчилгээ хийж байгаа учраас бас өөрсдөө халдвар авсан цөөнгөө тохиолдол илэрсэн шүү дээ. Тэгэхээр тэр одоо эмчнэр маань эдгрээд буцаа зарим нь одоо бас ажиллаа хийж байгаа. Тэгэхээр та нар чинь бас яг мөр зэрэгтэй ажиллаж байгаа хүнийг ажиглаж байгаа байх та. Би нөгөө юу л асуух гэдэг нь тэгэхээр эдгэрсний дараа хүн ингээд ямар нэгэн үйлдэлчдэг ч юм уу, ажил онцлогт нь өөрчлөлт ордог ч юм уу гээл хүмүүс аюу эргэлзээ байгаад байгаа шүү дээ. Тэр эргэлзээг л таад бас өөрсдөө эмч хүн хажууд нь одоо тий эдгрээд ажиллаа хийж байгаа эмч хүний хараад ямар нэгэн тийм өөрчлөлт нь идэрэгдэж байгаа юм байна уу? Эргэд эхний эмч солигч нар бол ажилдаа орсон. Би бол газ нэгтээ цуг ажилладаг. Тэгэд хэд бол одоо яах тэр тэгж яах гэсэн цаг өөр бол одоохондоо бол эхэлж бол мэддэг. Магдгүй зүгээр аажимдаа тийм янз бүрийн цаг хэлхийг бол үсэхгүй. Тий. Яг энийг би яагаад асуугаад байна гэхээр залуучууд зарим нэг юм хандлага байгаа байгаа байхгүй. Одоо хөнгөн тусаал одоо тий дархлаа тогтчдөг одоо нэг босад өвчин шиг үзээд тах шиг байгаа тий бид нэг дархлаа тогтчдээ эн чинь эртхийн ерөн тусаад эдгэр чивэл яадаг юм чи тэрийг бол тэгж дархлаа тогтхгүй байх гэдгийг бол дэлхийд тахынд яагаад байгаа шүү тий яг үн тэгэхээр таны би бас тэрийг залуучуудад хэлээсэй гэж бодоод байна. Урт хугацааны хамгийн гол эн чинь өөрө шин өвчин дараа нь ямар өөр өрхтэй гэдгийг бол урын сайн мэдгүй байгаа. Хоёрдогт энэ өвчин ор одоо бид нар залуу хүмүүс яг ингээд өвдөд бие хүндрэхгүй байлаа гэхэд эргэн тойрных нь гэр орных нь настай хүмүүс архаг суур өвчтэй хүмүүс чинь өвдөл тэр хүмүүс чинь хүндрэх эрсдэлтэй юм айлтай. Ер нь сүүлийн тэр тохиолдлууд дээр чсэн харж байгаа хэд ямар хүмүүс илүүх одоо өмнө би тав хүн мэтчил байгаа 100 юу хавар эдэр гарч байгаа тоо их айхтар хүнд эднэр гэж ярьдггүйсэн шүү дээ. Одоо бол илүү хүнд тэгэт маш хүнд тэгэт гэж яриад байгаа. Маань болохоор зэрэг илүүх нөгөө хасарсан суур эмгэгтэй хүмүүс ялангуяа одоо сахарын өвчтэй, артерийн даралт ихсдэг, тэ хавдартай, харалтын дарах байдалтай гэд энэ хүмүүс ч хүндрээ тэрхээр уугаасаа дархлаа муттай суур эмгэгтэй хүмүүс ч илүү хүнд явагдаж байгаа. Ажиглаж байгаа тийм хүмүүс илүү хүнд байгаад байгаа. Тийм. Одоо 2-7 хоногийн дараа цагаан сар боллоо тий. Бид хэдийн гол одоо сэтгүүлчтэй хувьд ч гэсэн дэ эмч мэрэгчлэлтнүү одоо нонцгой комиссийн хувьд ч гэсэн их айж байгаа зүйл бол айл хэсэд явчих вэ? Иргэд одоо тий аав ээж дээр очиж залах вэ гэж их айж штэ. Тэгэхээр яг одоо нөгөө хятадын цагаан сараар ч нөгөө ковид яаж хятад тархлаа. Яг тэрэн шиг нөхцөл байдал одоо үүсэхгүй байхын тулд иргэдэд би таныг бас уриалах хэрэгтэйс гэж бодож байна. Яг хөсөлт төр ингээд тэгэл амаргүй ажиллаж байгаа олон хүмүүсийг тийм эмчилж байгаа. Тэгэхээр таад дээр ч гэсэндээ хэрвүү эрсдэл гарвал маш их ачаал нэмэгдэн. Тэгээд ирэхээр ер нийгэм бас хэцүү болох учраас таныг би бас үзэгчтэй тийм тэгээ цагаан сараа цахимаар толгоё гэсэн зүйлийг хэлж өгөөс гэж хэлж байна. Гэтэ одоо энэ өвчин чинь гараад жил одоо болж ш. Тэгэхээр одоо хүн болгон одоо энэ дэр бол илүүх бас ухамсартай л тухайн хүмүүсийн л ухамсар илүүх энэ дэр хэрэгтэй байхгүй юу? Жишээл одоо нэг айлд очино одоо магадгүй тэр хөөр халдвар авсан байх тэл айлаа карантинлуулна тий одоо өөрийнх нь гэр бүлийг карантинлуулна тэрнтэй холбоотой эдийн засгийн асуудал одоо адгалж ажилдаа явчихдаггүй идэргэдэг ч юм уу тий ийм их асуудлууд гарах учраас хүн болгон бас илүү хариуцлагатай илүү бас би бол нилээх ухамсартай л хандах байх л гэж бодож байна л да ер нь бол айл хэсэгтлээ тэр нэтгэж байгаа мэт тэгж байгаа тий итгэл одоо нөгөө ухамсар гэснээс одоо ингээд харж ягаад харин ингээд жил болоод ирэхээр хүмүүс чинь бүр жоохон дөжирх ч юм уу бүр тоохоо бэлддэг юм шиг надад бол ажиглагтаад байгаа байхгүй гадар ингээд оо яг хаа байж лээ гэх нэг ажлынхан бөөгнөрөө хоолоо иддэг үед иддэг хэвээрээ тий гадар автобусанд ингээд явдаг уу зах худалдааны төвөөр хэсдэг үстэг хэвээрээ ингээд нэг ковидтойгоо баг ингээд тасан цогцоод за байж лээ гэдэг шиг хандлага бас ажиглагтаад байгаа шиг байна. Яг хаа ерөнхийдөө тэгээ яг хаа мэдээж хүний амьдрал юм чинь хүн гарна дэлгүүр орно яг хаа амьдрал гэдэг. Гэтэ тэр болгондаа маска зөөг бэлийгээ одоо гараа одоо мэдээж одоо үйл болсон бэлийг тэл явж байгаа орж ирэхэд тэр бүдгийн тайлал гараа сайхан угаачдаг хоолоо амаа зайлчдаг тийм иймэрхүүл байх хэрэгтэй ах л гэж бодчихно. Бид нар ч гэсэн одоо ковид төвчөнтэй ажиллаж байгаа гэсэн яг л халдвартай хүмүүс рүү орж байгаа. Манад ажиллаж байгаа бүхэл хүмүүс одоо сувилагч хасрагч эмчтэй бүгд гарч ирээл хופцаа бид нэр хадар хамгаалалт хופцаа тайлаад хамгийн нэр гараа халтргуучлгоё юу. Маска тогтмол зүг өгөл аягүй сан хийдэг. Тэгэхээр зэрэг орсон эмч болгон болвол өвдөхгүй байгаа. Тэр гэдэг чинь бас тиймэрхүү бас яваа одоо сэргийлэх боломжтой байгаад байгаа юм байна. Тэгэлгүй яах вэ? За бид хоёрын ярилцах 20 минут ингээ өндөрлж гээ. Бидний ойлгох хүлээ авч яг ковид-19 цар тахлыг имчлэх процессын талаар дэлгэрэнгүй тайлбар өгсөн танд баярлалаа. Ажлын амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа ирэх мэдвэ гэжтэй.
үндэсний олон нийтийн радио телевизэн Монголын медиа сувгаас бэлтгэдэг ковид-19 ярилцлагын нэвтрүүлэг маань ингээд өндөрлж байна. Дараагийн дугаараар хэрэг уулзцаая.